Ньюс агентлийн ярилцлагын цаг маань хэлж байна. Бид энэ удаагийн зочноороо түүхч Монгол улсын их сургуулийн багш. Ньюс агентлийн ярилцлагын цаг маань хэлж байна. Бид энэ удаагийн зочноороо түүхч Монгол улсын их сургуулийн багш судлаач анх хоёрыг гүрэн ирж оролцуулаад байна. Танд энэ өдрийн мэндийг хүргэе. Ирэх жилийнхэн төсвийг хилцэж дууслаа л та. Тэгэхэд танаа салбарт ер нь ямар хэмжээний юм хуваарлж ивэл бүгдл салбар салбараар л харж явах шиг байна тий. Хангалттай хэмжээний юм хуваарлж чадсан болов яадаг бол байгаа боломжтой бол баталдаг баг хамгийн гол нь энэ хуваарлалт нь шударга байх юм болов. Яг ингээд газар дээрээ тий бууж чадчих юм болов. Намаа Монгол чамлахаар чангатаг гэж үг байдаг тий. Энэ ашигтай байдлаар зарцуулаад ингэж явж болох байх гэж ингэж бодож байна. Парламентийн хилцэх асуудлуудын шинжилх ухааны эрх зүйн байдлын тухай хууль, шинжилх ухааны хууль, боловсролын тухай багц хуулиуд гэдэг орж ирж байгаа шиг байна. Тэгэхээр энэ хуулиудаар энэ бас хэр төлөвшөхнөө хөдөлцөөг нь яах вэ гэдгээс бол чухал гарах байх. Түүнээс биш эцэс сэтгэлгүй болвол тэ а яг нь тогтолцоогоо сайн хийж чадахгүй болвол хичнээн их санхүүжилт байгаа ч үр ашиггүй. Өөрөвдөн энэ тухайд бол бас одоо боловсролын сайдын анх нэг их хамтлангач анх ажлаа хүлээж аваад маш их үр ашиггүй зарцуулж шинжилх ухааны төслүүдэд хүрдэлсэн. Энийг одоо зарлан тэ өнгөрсөн хугацаанд хэдэн тэрбум төгрөг байдлаар одоо үр ашиггүй зарцуулагцыг зарлан мэтэр гээд тэгснээс хойш бас одоо шинжлэх ухааны технологийн сангийн бас мэдээлэл рүү орж харахад бас нэлээд хэсэг нь бол ил олгдсон байгаа. Энийг бол бас харахад үнэхээр бас цаг үеийн шаардлагаар нэн даруй засч залруулжтай тогтолцооны л асуудал. Өнгөрсөн 70 жил бид нар марксист түүхийн чиг хандлагаар барьж судалгаа шинжилгээ явуулж ирлээ тий. Өнөөдөр ер нь түүхчд маань хэр өөрчлөгдөж байгаа нэг зүйлийг бас тодорхойлж хэлэхэд түүх гэдэг бол мөнгө олдог, ашиг олдог тийм зүйл бол биш. А тэгэхээр энэ түүхийн судалгаа гэдэг энэ юмыг бол бодлогоор засаг дэмжиж явагдаг тийм учиртай. За хуучин 70 жилд жишээ нь түүх ягаад чухал байсан бэ? Гол хүлээлт нь юу байсан бэ? Тэгэхээр нэг бол тухайн үед эзэн сурталээс одоо тэ хуучин тогтолцоо феодалын тогтолцоо гэж одоо ярьдаг байлаа шүү дээ. Тэрнийг шүүмжлэх шин ардын засаг тогтолцоо бол илүү сайн байсан гэдгийг харуулхад үзэс сурталд бол бас түүх бол бас их чухал үүрэгтэй байсан. Хэдийгээр үзэс сурталын тийм үе бүх юм хайрцгалж байгаа ч гэсэн манай Ахмад түүхчд бол энэ Монголын түүх их түүхээ судлах үеийн содор бичгийг олон нийтэд түгээх археологийн судалгаа, угсаатны судалгаа гэдэг нь маш өндөр түвшинд хийсэр ирсэн ийм зүйл байдаг. За харин 90-ад оноос хойш бол нэг хэсэг бол бас орхигдсан юм тал бол яг нь буруутгаад байх зүйл биш. Манай засаг төр нийгэм маань энэ үед бол бас их боломж бололцоо хэцүү байла. Түүх соёл гэдгээс илүү энэ үед бол анхдагч хэрэгцээ эдийн засгийн энэ их чухал байсан учраас энэ талбарт түүхийн судалгаа бол хэрэгцээгүй тийм орхигдулсан гэх юм уу энэ тал бий. Харин ерөнхийдөө 2000-ад оноос хойш бас Монголын түүхийн судалгаанд нэг шинэ үе гарч ирж байна. Энэ үе гэхэлэр бас нийгэм маань одоо өнөөдөр бас их харьцангуй залуу үе бол бас их шаардлагыг өндөр болсон байна. Нэг сурч мэдэх мэдээллийн тэр эрэлт хэрэгцээ гэж бол их болсон байна. Тийм учраас энд тулгуурлаад ерөнхийдөө одоо түүхийн судалгаа энэ нийгмийн хэрэгцээ шаардлага энэ юмд хариултыг өгөхөөс бас 2000-ад оноос хойш харьцангуй бас түүхийн судалгааг засаг төр тодорхой хэмжээнд бас дэмжиж байгаа ч юм уу энэ тал бол байгаа. Гэхдээ энэ бол хангалттай юу гэвэл хангалттай гэж бол хэлж чадахгүй. Хамгийн газраас ч юм уусаас захиалга төсөл сүр судалгааны төслийг удирдах өрийн гэсэн төсөлтэй гэж байгаа залуу судлаач бол баг байхгүй гэж байна. Нөгөөл ерөнхийдөө яадаг гэхэлэр хуучин сүр судалгааны байдлаар ерөнхийдөө нэг хамтрагч гэдэг юм уу нэг юм тэмцээн тоотой хүрээнд асуудал шийдэгддэг. Энэ залуу үеийнхний үгийн сонсдгоо ч юм уу ийм хандлага бол аль аль төвшөндөө бол байгаа. Түүнээс биш одоо яг энэ
орчин үед бол ялангуяа Монголын түүхийг судлахад сурвалжийн хэл гэж юм маш чухал. Энэ сурвалжийн хэлтэй залуу үе бол одоо ерөөхдөө гарч ирж байна. Сурвалжийн маш сайн хятад хэлтэй залуу судлаачид гарч ирж байна. За сурвалжийн орос хэлтэй судлаачид бас бэлтгэгдэж байна. За тэгээ бусад өрнөд орны улсын хэлтэй судлаачид янз бүрийн орнуудад бэлтгэгдээд энэ орондоо ирж ажиллаж байгаа ийм зүйл бол байна. Хамгийн гол нь энэ дээр энэ залуу судлаачдыг заавал нэг дагалтан байдлаар ч юм уу тийм ингэж яагаад байх биш. Залуу үедээ итгээд бас эдгэрийг дэмжиэд бас бодлогын төвшөнд ч гэсэн бас оролцуулдаг байгаад ийм санагдаж байгаа. Яг яс юм бол хэлэхэд бидний энэ залуу судлаачид одоо их оронд ажиллаж байгаа залуу судлаачид бол хэрвээ гадаадын аль нэг орны хөгжингүй орнуудын стандартыг үзэх юм бол өөрсдийн гэсэн төгсөлтэй бодлого боловсруулалтанд оролцоод явж байдаг ийм багхгүй юу. А тийм учраас бол яг энэ зүйл дээр бас анхаарлаа хандуулаасаа ихэр одоо залуу үеийн энэ шинэ нийгмийн эрэлт хэрэгцээнд одоо шаардлагадах ийм мэдлэг мэдээллийг бол бас үйлдвэрлэхэд бүтээн бол залуу хөгжтийн оролцоо потенциал чадвар бол байна гэж үнгэж үздэг. Хуучны кино шийчвэд юм уу энэ бүх юм ингээд телевизээр байнгын хурчийдэг энэ талаас нь болох теэр яг л хивээр байхад байгаа юм шиг юм гаднаас сайн яг салбарын мэдхгүй хүмүүст бол тэгж л харагдаад байдаг л те энд хэр ахиц өөрчлөлт гарч байгаа вэ? Түүний үед бол энэ бас түүхийг омогшил байдлаар ч юм уу ингэж ойлгохдоо хэтэрхий бас явцсан болгох энэ зүг төгтөл энэ бол яг цанасаа хийж байгаа зүйл биш л те ерөнхийдөө бол нэг юм шалтгаан аль нэг түүх гэхлээр аль нэг түүхэн хүний намтар аль нэг аймаг орон нутгийн алдартай хүний ой аливаа нэг аймаг орон нутгийн ой тэмдэглэхэд ийм зүгээр хэрэглэгддэг эсвэл биш их түүх гэдэг нь өөрөө бид монголчууд дэлхийн түүхийн ханамж дээр авч үзвэл бид хичнээн байр суултээ бидний юу хийж үүтэй сар түүх бид дэлхийд хаана юу өнгөрсөн хугацаанд хаана явсан бэ гэдгийг бол үнэлждэг л яг суур судалгаа яг энэ Монголын түүх гэдэг энэ юм да бас илүү бид нар цаг нэр цалан бол бас зарцуулмаар гэж санагдталтаа яг өнөөдөр одоо жишээ нь бид их түүхэнд эзэн болохгүй бол өнөөдөр бол ерөөхдөө энэ даяарч байгаа энэ үед бол түүхэр түүх соёлоор оролцдог нэг тийм уралдаан бий болчлоо ирэх ус уралдаан. За өнөөдөр соёлын бийт ба бийт ус үеийн жагсаалтанд улс орнууд өөр өөрсдийн соёлоо бүртгүүлэх өөрсдийн түүхэн хүн түүхэн алдартан одоо өөрсдийн тэр түүхэн эзэн тулс энэ юмудаа дэлхийн түүхтэй холбож алдаршуулах ийм бодлыг бол улс орнууд төрийн хэмжээндээ хийж байна. Тухайлбал өнөөдөр Монгол улсаас бүртгүүлэхэд соёлын өвийн асуудал дээр бид төр хөрш орнуудтайгаа хүртэл зарим талаар болсон гэж их ашиг зөрчилддөг. Өнөөдөр бол Монгол Угсаатан гэдэг нь зөвхөн Монгол улс биш. Хөрш хоёр их орн, хоёр их гүрэн байна. Одоогоор энэ хоёрт бас чамлахааргүй хэмжээнд монголчууд байгаа учраас энэ Монголын соёлыг бас энэ хоёр хөрш гүрэн байна. Зарим юм дээр ялангуяа улсын тавцанд бас булаацалддаг тал бол бас байна. Тэгэхээр үүнээс гадна одоо бас зарим улс орнууд ялангуяа тусгаар тогтнол нэг сүүлийн 20-30 жилээр хэмжигдэж байгаа шинээр одоо өөрсдөө тэр угсаатна улс болдох ард түмэн болох гэсэн энэ оролдлого бас Монголын түүхийг булаацалддаг ялангуяа Монголын эзэнт гүрний өвийг булаацалддаг ийм байдал бол бас шин залуу тусгаар тогтсон зарим улс орнууд их гарцаа энэ нэргээч бидэнд одоо дуулдар сонсогдож байгаа олон улсад энэ байдлаар бас нэг ёсны нэг тийм ойлголт төрүүлэх гэсэн ийм лобби үйл ажиллагаа хүртэл явагдаж байгаа үед бол бид түүхэн шинжил болохыг бодлохоор л асуулт тодорхой хэмжээгээр төр засгаас дэмжиж харах ёстой гэж бодсон гэж байна. Одоо жишээ соёлын төвтлөгөө бол маш мундаг хийчих шиг байна л да. Таны энэ яриад байгаа одоо улсуудаас Казахстан байна тий. Солонгос байна. Түүхийг харах хэлээр өрөвдөлтэй ч юм шиг имгэлтэй түүхүүд байгаа гэдэг. Гэтэл ялангуяа манай эзэнт гүрний үеийн байлдан дагуулын асуудлыг эсэргээр ингэж кино хийх ч үйт юм. Одоо хасрыг солонгос гүнж дурлаад
буцаж очиж явж ихт нэг нөхөр толгойг нь чавччих жишээний сериал дээр нэ. Гэтэл манай бас нэртэй мундаг салбартаа хамгийн сайн гэсэн жүжигчдээ Казахстаны жишээ нь авчиж байгаа. Эзэнт гүрний тэр том цэргийг нэг өнчин долоон хүүхэд буцааж байгаа юм шиг тий. Татуулж байгаа юм шиг иймэрхүү байдлаар ингээд кино хийгээд ингээд сурталчлаа гэдэг. Гэтэл манайх бид нэр одоо энэ ийшээгээ бүр орхон байдгүй судалгааны асуудал нь олигтой төсөв мөн байдгүй юм шиг харагдаад. Тэгэхээр бол ерөөхдөө за нэгдүгээр тас саяны таны хэлдэг бол Казахстан улс энэ дээр маш онцгой бас нэг жишээ болж орж болно. Ерөөхдөө бол Казахстан чинь 1990 онд байна тийм тусгай хүмүүсээс хойш Казах гэдэг нэр төмөн гэж нэг эртнэс байсан юм. Гэдэг энэ ойлголтыг төрүүлэх. Энэ бол наадзах нь дүндэг ард түмний одоо их тийм хуучин чухал түүхтэй болгож харуулах дэлхийд өөрсдөө төлчлөх. Казах гэж үсэг өөрөө нэг нэг асуу, нэг түүх асуу. Тэгэхээр энэ дээр бол яахлаар мэдээж нүүдэлчдийн түүх рүүгээ орж таарна. Нүүдэлчдийн түүхэнд өнөөдөр хүртэл нүүдэлчдийн ялангуяа төр улсын түүх гэж үзвэл 2000 жил тэг түүх яг нэг бас. Тэгэхээр энэ дээр бол Монголын манлал, тэг Монгол төрөг хоёр ард түмний нүдлчдийн түүхэнд Монгол төрөг гэсэн энэ яг төв Аз гэсэн бол хоёр ухсаатны гол даван байл байсан. А энэ дотроос бол яг процентл авч үзвэл хамгийн их одоо түүхэн цаг үед манлалж байсан бол монголчууд. А тэгэхээр энэ ард түм Казахстанын түүх болохоор нүүдэлчдийн түүхээр өөрсдөө тайлбарлах гэж орохдоо заавал монголчуудын ашгийг хөндөх ийм байдалд орчоо болох шүү. Одоо сая таны хэлдгээр тэр зүүн гарын саны хэлдэг тэр кинон төрлийн зарим нь бүтсэн. Ерхдөө манай зүүн гарын хаан гэж өнгийн Казахстаны нутгийн бас хинхэн зүүн гарын хаан гэж байна. Яг зөвхөн Монгол нутаг. А тэгэхээр энэнийг одоо авч үзэхдээ зүүн гарын эслэн төрөв гэдэг чийж үзүүлэх тийм. Энэхаар тэн энийг одоо мэдээж хөрөнгө санхүү сайтай ийм бүтээлээр сурталчлахын тулд монгол жүжигчдийг авчирч тийм. Ингэж яах нь бол илүү сурталчилгааны зүйл чинь бол сурцганач гэж би энэ дээр одоо за яг тэнд оролцоод имж байгаа тэр жүжигчдийг бол би уран бүтээлээр хэрэгжүүлдэг байдлаас нь бол харж байна. Эцэст өнөөдөр альч бүтээл уран бүтээл хадгалж ямар бүтээл орч уран бүтээлийг хийх боломжтой гол нь өнөөдөр ягаад ийм байдал гараад байна вэ гэхлээр өнөөдөр бид өөрсдийнхөө урлаг соёлтой эзэн бол чадаагүй байгаа учраас уран бүтээлчд маань ингэж гадны өөрөөр зарим талаас хүмжилтэй хамтаж болох юм зүйлд оролцоод явуулдаг гэсэн ийм асуудал гарч ирж байна шүү дээ. Тухайлбал би одоо нэг Алтан Ордын улсын 750 жилийн маа гэдэг асуудлыг ярьмаар байна. 750 жилийн тэмдэглэе гэж Казахстан, Орос, Түркменистан, Турк хэдэн орнууд санал тавиад эдгээр манад хүртэл санал тавьсан гэж би яг зүгээр мэдэнээс гарсан. Ингэсэн байна. 2019-20 онд үүссэн. Бас тэмдэглэсэн. Тэр 2020 онд Алтан Ордын 750 жил болж тэмдэглэж өгсөн. Яг нь ковид гэдгээс болоод намжимл бидний мэдсэн шүү дээ. Гэтэл энэнийхээ түүх үндсийг юу гэж тавьж байгаа гэхээр би яг 750 жилийн болох гэж байгаа гэсэн чинь 1269 онд талаасын чуулганыг Алтан Ордын улсын тусгаар тогтнодоо зарласан. А энэ Алтан Ордын улс гэдэг нь бол их орд гэж казахуд өөрсдөө үлийн ордын гэж ингэж тэр казахийн улс байсан. Өнөөдөр газар нутгийн хинхэн Алтан Ордын улсын юм хамаарж байгаа Казахстан гэдэг яв. Тэгвэл энэ казахийн ард түмний тусгаар тогтнолоо Монголын эзэнт гүрнээс салж гарсан. Тогтнолоо зарсан үйл явдлыг талаасын жуулд юм аа гэдэг альбис өдөрдөмж дээр ингэж хэлсэн. Ийм байж байгаа. Гэтэл тэр талаасын жуулд гэдэг нь өөрөө юу юм бэ гэдгийг зөвөр би яг үзэгчдэд товч байдлаар хэлэхэд 1269 онд Хөвлөө хааны эсрэг Хайду хаан өгөөдөө модны. Хайду бол Хөвлөө эсрэг бослог гаргасан. А энэ бослогодоо өөрөөр хэлбэл өөрийн хан хүүдийн ахмад нь гэж үзээд хобилатаа бол тэрсэлдсэн юм бодлого явагдаж байсан. Үүнээс гадна гол нь цагаадаа улсын нутгийг хуучин өгөөдөө улсыг сэргээн байгуулад цагаадаа улсын нутгийг
зөчийн улстай хувааж авах. Ийм зорилгоор талаасын чуулган гэж чуулганыг хийсэн. Чуулганаас цагаадаа улсын нэгдлийн дорн хэсгийг өөртөө буюу Өгөөдөн хамт Өгөөдөн улсад авсан. Баруун хэсгийн бас чухал газрууд нь алт зөчийн улс хоёр хувааж авсан. Тэгээд энэ нэг хамгийн гол нь Хувилан эсрэг тэмцэж байгаа учраас энэ хайдуу маань энэ дөр бол өөрөө аливаа хорлолтод их хад оролцдог оролцоогүй. Ийм л зүйл өөрөө Монголын хан хөвгүүд тэр хоорондох тэмцэл хайдуу Хувилан хоорондох тэмцэлд хайдуугийн өөрийнхөө эзэмшлийг тэлэх гэсэн ийм нэг бодлого байхгүй юу? Гэтэл үүнийг хамгийн гол нь Хувилан хан оролцоо учраас энэ Монголын эзэнт гүрний эсрэг зүйл. Энэ бол алтан ордны ус Монголын эзэнт гүрнээс тусгаар тогтнолоо зорлсон үйл явц байсан. Нөгөө Хувилан хан оролцоо учраас энэ бол казакийн ард түмний тусгаар тогтнолын түүх юм а гэд бүхэл бүтэн 2020 оны төлчөлд ингэж тэмдэглэхэд бид дуугаа ингээ хараад сууж байдаг. Ийм л нөхцөл байдал бол өнөөдөр харамсалтай байна. Түүхчид одоо хамгийн амаргүй Монголын төвч түүх зохиол яг орчин цагийн түүх бичлэгийн үүднээс авч үзвэр амаргүй Монголын төвч түүх зохиол төр Монголын эзэнт гүрний түүхийг бол томьёолсон. Тэр томьёоллын дагуу өнөөдөр хүртэл амаргүй концепцийн үзэл суртлаар бол явж байгаа. Монгол бичлэг нь ахмадын түүхчид одоо ч хол бол чулууны 70-аж гэдэг юм уу тийм иш нацагт орж байгаа. Перлэн зэрэг ахлтан үеич гэж одоо бас нэрлэдэг ийм том түүхчид болон хожимын одоо дунд үеийн түүхчид тийм болол хангалттай байна. Шинэ залуу түүхчид бас үүнд бол эдний зүтгэл энэ бүхнийг нийлүүлээд зүгээр төр засгаас дэмжлэг байхад бид энэ байдлыг хийж хүртээ ийм зүйл бол байна. Гол нь төр засаг болвол дэмжихгүй байгаа юм бол бос биш. Дэмжлэг маань зохион байгуулалтгүй тодорхой тогтолцоо байхгүй учраас нөгөө нэг жаахан оруулж байгаа хөрөнгө оруулалт нь ирсэн шингэсэн улс шиг алуу болоод байгаас энэ дэмжлэг хамгийн гол нь их тод нээлттэй юм гэдэг тодорхой тогтолцоотой болов уу? Хангалттай. Та жишээ нь өнөөдөр судалгааны ажил дээр ямар шоухан байдалтай судалгааныхаа ажлын тэр төсөв мөнгийг яаж зохицуулж явчих вэ? Одоо төслийн тухай цаана хэрэгдэг одоо чинь би орчин цагийн юу гэдэг одоо сүүлийн нэг жирийн нэг түүхчийн хувьд өнөөдөр миний оролцсон төсөв юу байна вэ гэхээр яг үнгийн байдлаар бол би тэр засгаас баталсан тийм төсөл юмд бол хараахан оролцож амжаагүй байна. Зөвхөн Монголын эзэнт гүрний түүхийн 5 бүтэйг бол манай Монгол Улсын их сургуулийн түүхийн тэнхэн Монгол Улсын их сургуулийн Монгол судлын хүрээлэн хамтраад санхүүжилтийн Step Publishing гэдэг компани бол хувийн хэвшлийн санхүүжилтээр томхон түүхийн бүтэйг санхүүжүүлсэн. Энэ бол Монголын түүх бичлэг түүхийн салбар бас нэг тэмдэглэгдэх ёстой. Энэ төсөлд би оролцож цагаадаа улс ил хамтс гэсэн 2 бүтэйг цагаадаа улсын гол зохиогч илэнхийн одоо үндсэн зохиогч аа ингэж оролцсон байдаг. Гол нь бол одоо юу гэдэг юм. Үнэхээр одоо манай Ахмад үечсэн дунд үечсэн төвчтэй ингэж яриад суухад бол бидний түнхээр энэ чиглэлийн судалгааг ингэж хийчихсэн. Үндслэн дагуу хийчихсэн гэдэг ч юм уу. Яриа санаа бол асар их байдаг. Гол нь энийг зохион байгуулалтанд оруулах шаардлагатай гэж энийг бодож байна. За хоёр дуустаас таны Асуусан асуулт нь тэр археологийн санхүүжилтийн тухай. Бол яг нь археологи бол одоо археологийн мэдлэг, шинжилгээ, хээрийн судалгаа гэдний материал цуглуул. Энэ юм дээр бол явагддаг. Учираас энэ бүсэд сөрөл судлын төв бичлэг бүсэд салбараа бол хамгийн их одоо санхүү шаардлагатай. Гучин бол ирээд он хүртэл энийг төр засхаас бодлогоор санхүүжүүлээд ингээд явж ирсэн. Ийм зүйл арийн 9 оноос хойш бол хамсалтай одоо манай өрсөлдөлийн боломж маань бас хязгаарлагдвал байл археологийн судалгаа гэдэг маань ер нь бол нэг геологийн судалгааны төсөв. За геологийн судалгаа ер нь нэг тийм бэлсрэг барилга зам гүрийн судалгааны тийм байгуулттай баг дүүж очих хүч. Ийм зардал шаарддаг. Гэтэл өнөөдөр Монголд нэг зам даа бол үлдвэч тэр оргил үлдвэч 50
судалгаа төсөл хийчихэж байна. Тэгэхээр энэ бол нэг санхүүжүүлэх боломж бас харьцангуй төр засагт бол юу ах шүү. Тийм учраас манай археологчд бол гадаадын эртний шинжилгээний байгууллагуудыг санхүүжүүлэхээр энэ ажлыг ирээд оноос шууд одоо хүртэл гол нь болж ирүүлээ. За энэ дээр бол гол нь нөгөө байгууллага гадаадын байгууллага санхүүжилтийг гаргаад судалгаанд хамтарсан судалгаа бол гэж юм бичиг. Энэс олдож байгаа тэр эдвэлгийн зүйлсүүд бол улсын хуулиараа манай Монгол улсад үлдэж байгаа юм зүйл. За харин 2000-ад оноос хойш уул уурхаад бид зам үеийн ажиллагаа их хөгжсөнтэй холбогдоод соёлын тухай тэр холбогдох үйлдэл аврам хамгаалалт ажил гэдэг нэг юм салбар гарч ирсэн. Өөрөөр хэлбэл юм уу уурхай эсвэл нэг том зам барилга барих гэдэг зам археологийн хэрэгслийн зүйл. Одоо Парис гэхдээ гэдэг ч юм. Энтэй холбоотой заавал тэр талбад археологи судалгаа хийх хэрэгсэн. Аюулын юу ч гэсэн төсөлч гэсэн тэгээ засах шиг боллоо тийм. Аюул толгойчд юм бүх байгууллагын томоохон төслүүд дээр манай археологчд бол бас ингэж оролцсон. Энийн дагуу бол олдсон тэр судалгааны үр дүн энэ юм бол бас хэвлэн нийтлүүлж байгаа. Яг ихэдээ энэ хоёр үгээр явж байгаа юм өнөөдөр. Тэр нь манай энэ археологийн салбарт манахаас илүү баг түрк хөрөнгө оруулалт хийгээд байгаа шиг байна уу юу? Тэр бол яг бол түркч бас өнөөдрийн хүртэл бол туркийн ерөнхийдөө хөрөнгө оруулалт археологийн судалгаа дээр Монгол дахь туркийн үеийн хөшөө дурсгал юу хамтран судлах төсөлгээд ТИКА гэдэг байгууллагаас 90-ад оны сүүлээс 2005-4-5 хүртэл бол хамтарсан судалгаа хийсэн. А нэгээр бол Күлтегийн Билгэ хааны тахилах тайлгын онгоныг болтон судалсан. За 2-р дугаарт бол төргийн нэг төсөл бол Тони Кукийн одоо музей байгуулах. Энэ ажил дээр Тони Кукийн тахилах тайлгын онгоны судалгаа 2014-15 онд байна. Сүүлдээ мөн одоо сүүлийн үед бол сүүлийн зарим бодвол Смит Кэт чиглэлийн сургуулиас уйгурын үеийн зарим урсгалууд дээр судалгаа хийсэн байдаг. А энэ бол Туркийн энэ судалгаа бол яг хувилж үзэх юм бол Монгол дахь археологийн судалгааны үлдээ зөвхөн 5% хүрэхгүй. А зөвхөн яг сүүлийн тарим зөвхөн энэ Туркийн юу гэдэг зөвлөгчний бодлогоч гэдэг юм энэ яриа хийх болсоос эхлээд юм нэг их гарч ирж байгаа шиг байна. А ер нь бол яг таны хэлсэн дээр турк гиснес гисэн шиг ер нь яг бид нар гадаадын аль улстай ямар салбарт хамтарч ажиллах юм археологийн тал дээр гэдэг дээр бас нэгдсэн бодлого тийм нэг цаанаас бас юм байх хэрэгтэй гэж санагдав. Бодлого манай турш орнот манай түүхийн аль хэсэг дээр хамтарч ажиллах сонирхолтой байна гэдгийг бас эргэж харах хэрэгтэй байна. Тэгэхээр энэ хэсэг дээр ажиллаж байгаа цаад их ашиг сонирхол нь юу юм бэ гэдгийг бид бас сайн мэрэгчилж харах хэрэгтэй. Бас энэ яг мэрэгжлийн зөвлөлийн хэмжээнд тусгай судалгаа хийлгээд бас судалгаа бас ингээд бодлого боловсруулах хэрэгтэй асуудал гэж байна. Ингэж болж байгаа. Бодлол манай урд хөрш бол шиг гүннүүд их юм уу шиг орд их гасар сонирхолтой байдаг. Гэтэл энэний талаар бас одоо зарим судлаачдын хэлж байгаа гүннүү хан гүннүүг бол хан улсын түүхтэй хавсаргаж судлах одоо гүннүү бол бас хан улсын ч гэсэн хятадын соёлд энэ дор оршиж байсан юм а гэдэг нь түүхэн нотолгоо гаргаж ирж байгаа юм бас утгатай нийтлүүлч бас олон нийтийн хэрэгслэр бас цөөнгөө хүрсэн байдаг. А мөн манжиг үе дээр бол бас одоо өмнөд хөшмөнүүд бол хамтран судалгаа хийх сонирхолтой илэрхийлээд энэ төр архивын бичвэрийн хүртэл хөвөлд авсан томоохон төслийг хэрэгжүүлсэн тэр олон нийт мэдээгүй өнгөрсөн байх жишээ нэг. Гэтэл энэний үр дүнг нь бас өнөөдрийн одоо их хятадын үзлийн үүднээс Монголоос авсан материал одоо тайлбарласан ийм бүтээл хүртэл гаргаад явж байгаа бас нийгмийн олон нийтэд шийдэж байгаа зэрэг зэрэг. Ийм зүйлүүд байгаа бидний түүхтэр хүртэл энэ өмнөд хөштэйг судлаачдтай өрсөлдөх, өөрсдийн эрх ашгаа хамгаалах энэ түүхний өв соёлтой энэ өвдөцсөн түүх өөр өөрсдийн эзэн сууж байж л энэ бүх түүхэн Монголын түүхийг гоглох эсрэг бид тэмцэж чав. А тийм ч учраас 1962 онд Чингис хааны мэндэлсэн 800 жилийн монд ягаад бид нэр хийсэн бэ гэхээр тухайн үеийн сурталчид бол Чингис хаан үеийн сурталчдын үүднээс бол харьцангуй сөрөг талаар дүгнэдэг
одоо эзэн төрөнгөлөгч байсан ч гэдэг тийм үе байсан мөртлөө ягаад ойлын тэмдэгсээр хятад тэр үед яг нэг юуан усыг үндэслэгч Тайзун хаан гэдэг хятад одоо Чингис ханыг тэмдэглэх ийм санаачлал гарангууд тэрний тас цогцлын тулд бид нэр коммунист үедээ энэ түүхэ Чингис ханы 8 дүнчтэй 62 онд хийж байсан. Тэгэхээр өөрөд бид нэр Монголын төр хэдийгээр социалист чиг баримжаатай коммунисттэй ийм үзэлтэй байсан ч гэсэн их түүхтэй эзэн суухын тулд бид 62 онд Чингис ханыхаа 8 дүнчлөө хийж байсан ийм хүмүүс. Тэгэхээр бид бол энэ юу харуулж байгаа юм бөлөө бид энэ өөрсдийн түүхэ эзэн суух хэрэгтэй. Усад хари орон, хөрш орон бидэнтэй өрсөлдөгч орнууд Монголын түүхийг гойволох явдалтай бид альваны үзэл суртал нам улс төрийн чиг баримжаанаас илүү дээгүүр төвшинд бид үндэсний хэрэгшин хэмжээд гарч энэтэй бол тэмцэх хэрэгтэй. Одоо бидний жилийн иргэдийн ярианд дундч маш нийтлэг тохиолдлог нэг үг байдаг л Орос ахнаар гэж бид нар яриаддаг. Гитлэгийн түүх үүхээ харахад эсэргээр ирмээр юм шиг тий. Орсын өнөөгийн том юм хүчирхэг улс, хоёр том хүчирхэг улсны дунд байгаа жижиг улс гэдгээр л бид нар төсөөлөд байх шиг байгаа юм тий. Нийгмийн ерөнхий энэ сэтгэл зүй нь бол илүү орсуудад илүү их одоо яг итгэх орсуудад илүү халууг гэх тий. Байх шиг байна. Энэ бол үнэхээр 20-р зуун Монгол Орсын харилцаа нэг хөндлөлттэй болсон гарсан ойлголт байна. За Орсыг бол үнэхээр Орс үндэстэн болох Орс улс болоход Монголчуудын орос хувь нэмэр бол асар их энэ бол зөчийн улс. Одоо тэдний хувьд алтан орны улс гэж нэрлэдэг. А сүмэлжүүд бол зөчийн улс гэж үздэг тийм. Энэ зөчийн улс бол Орсыг нэгдсэн ийм бодлогоор барьж байсан. Тийм ч бас хуучин Орсчууд тархаа бутархаа ванлиг хандлаг байж байсан хот улсууд байсан чинь Монголын иргэшээд орнгууд тэдний нэгдсэн Орс гэдэг мэдэр бид нар харсан. Орс гэж мэдэр харсан. Тэднэрт тус бүрдэн жалга давныхын үзүүш нэгдсэн бодлого явуулж чадсан учраас Орс үндэстэн яг энэ бүрэл яг өөрсдийн Орс үндэстэн гэж өөртөөгөө мэдрэхтэй хэснэ гонсор нь алтан орд нүсэн үед бол их батчсан. Тийм учраас 40 улс задрахад Орс гэдэг юм нэгдмэл том улс бол гарсан. Тэр утгаар бид хятад гэсэн дэ гэсэн шүү дээ. Өөрөөр Хятадыг Юан улс бол тэ Юан улсаас өмнө Хятадын нэгдсэн тийм том улс бол байгаа юм шүү. Монголчууд бид нэр яг Юан улс байхудаа Юан улсын маань дор иргэшээлт Хятад орн багтаж байсан. А бид нар Хятадыг бол хөөч шиг олон тархаа бутархаа төрөвш нэгдсэн энэ Хятад гэдэг тэр цонхоор харж ийм бодлого явуулсан учраас энэ Юан улс задрахад Мин улс гэдэг одоо Хятадын түүхэд Хятад өөрсдөө нэгдэж түүхэндээ анхны нэгдсэн том улс бол Мин улс. Хамгийн том улс байгуулсан. Тэгэхээр бид нар бол түүх ярил бид нар өмнөд хойд хоёр хөрш бид нар бүтээсэн ард түмэн бол бид нар өөрсдөө. Хожим шин түүхийн үед бол харьцангуй одоо дэлхийн хөгжлөөр шалтгаалаад 20-р зуунд бол Орсын дэмжлэгэнд бид нар бол их онцгойч хол бүтлэхөөс өөр аргагүй байдал хөрч байх шиг байна тийм. За өнөөдөр ч гэсэн бид бас хоёр хөрштэйгөө тэнцвэрийг олж тэ харилцаан дээр бас ингэж байвал болохгүй юм байна гэдгийг өнөөдөр болж байгаа эдийн засаг улс төрийн бүх үйл явдал хүртэл өнөөдөр хоёр хөрштэй тэнцвэрийг олохгүй болохгүй юм байна гэдгийг болоод бид нарт бол бензиний хямралч гэдэг юм зомын үүдийн хаалга хаалтч гэдэг юм ийм зүйлүүд бол бид харуулж болох шиг. А тэгэхээр бид бол яг уу ихлээр хизээч бид нэм хоёрыг бол аль ах гэж тийм гэж өрөмжлөж бид нар одоо түүх хүчлэгтэй хоёр ард түмний хоёр хөршин ард түмний түүхэнд бид ямар үстэлсэн энэ байдлаа бид илүү сурталчилж бидтэй хэл ам ойлголцож тийм ингэж ойлголцоход энэ бидний энэ хоёр ард түмний хөгжилд орсон монголчуудын хувь нэмрийг ярьж байж энэ бол бас ойлголцох зүйлээ энэ бол бас их чухал зүйл гэж болж байна. Хүн таяр чинь Чингис хааныхаа ойг тэмдэглэсэн гэдэг. Одоо гэтэл энэ хааныхаа музей байгуулах тухай асуудал маш их мөнгө хэрэгжиж байгаа юм. Ялангуяа музейг барилгаас гадна тэнд байрлуулах үзмэр юу байх вэ гэхэл ингээл. Одоо энэ миний өмнө төсвийнх нь задрага байгаад байна л дээ. Ингээл харахад 50 л тогш худалдаа авах гэх чинь 3 тэрбум 30 сая төгрөг.
гэл ингээл явж идэх тийм. Чингис хаан музейн шилэн хорог виртуал тоног төхөөрөмж гэхэд ингээл 5 тэрбум төгрөг ингээл явж идэх. Тэгээ ихэнхдээ хувцс гоёл ингээл хиймэл тэр үеийн овг аймагуд танилгуудын бэлэгдлийг хийн гэл ингээл ингэж хийх ёстой юм. Музейн эрдмийн зөвлөлчүүд юм уу? Эдгэрийн зөвлөлүүд нуучлаараа эзэнт Монголын эзэнт гүрний түүхийг судалдах судлаач л. Нэг тухайсан нэг бүлэглэлийн асуудал болсон. Аа тийм учраас өнөөдөр уг нь бол Чингис хаан музей гэж байгаа бол бид Чингис хаанаар төв болгоод Монголын эзэнт гүрэн гэдэг сурталчлахад энэ 9 давхар өдрийн байшин багтнуу хэсвэл бол томдохгүй хангалттай өв бахархах соёл түрэн байна. Энийг дэгэлж үзүүлж чадахгүй болонгуудаа юм уу? Гэнт байр суурь нөрчлөгдөд 2020 оноос Чингис хааны нэрмжит музей болгоод тэгэнгүүтээ одоо хүн нүгэс богд хаант Монгол улсын хүртэл бүх түүхийг уурсан мэд одоо шинжлэх түүхийн музейгээс хүн нүгийн шилээвэр олдуур тэр утгаар төргийн хааны алтан титэм богдын музейгээс зарим чухал дарь ихч гэдэг нь үгүй ийм зүйлүүд энэ цуглын үед үнэхээр музей байх шаардлага нөгөө музейнүүдийнхээ үнцнийг нь бууруулад цуглуулж явчих нэг дор төвлөрүүлэх юм болж байна. Хоёр дугаар нь хамаг бахархлыг бүх юмыг нэг дор ингээд төвлөрүүлчихлээр бид эрсдэлтэй өөрөө бол би тэгж уншиж байсан санагдна. Төрийн гурван амьдралэг те дэлхийн ялч улсын төрийн гурван амьдралыг нэг онгоцонд суудаг. Бүх бахархлаа нэг байшин даваачаад тавьчихдаг. Ямар нэг байдлаар аюулгүй байдлын горим алдагдаж хүрвэл одоо бид нар түүхгүй болох уу? Тэгэхээр бүх юм нэг дуустдгүй гэдэг эрсдлээ хүртэл бид тооцох хэрэгтэй. Хоёрдугаар бид нар Чингис хаанаар төвлөрүүлээд Монголын эзэнт гүрэн гэдгийг хангалттай харуулж чадах нөөц бололцоо, мэрэгжилтэн бүх зүйл нь байна. Дурсгалууд нь ч байна. Аа тэгэхээр хамгийн энэ байдлаар дэгэлж үзүүлж чадахгүй болгонтой мэрэгжлийн бас хүмүүс ийм байдалд хүргээ. Зүгээр нэг дабл үндэсний түүхэн гэж болж байгаа бол уучлаарай энэ бол зүгээр би бол Чингис хааны үеийг ингэж хийх юм болов тэгэл хэлж байгаа уучлаараа зүгээр нэгэ гүн дээр дэлхийн монголчуудын өмнө зүгээр элег доо болж гүйцэх баг. Өнөөдөр ч ордост Чингис хааны онгон гэл маш том бүтээн байгуулалтыг хийчихэд өнөөдөр өвөр монголоор багтахгүй манай монголчууд хүртэл очдог бол. Энэ бол зөвхөн Чингис хааны сүн сургацсан газар гэд тэнд бол яг үгээр Чингис хааны өмссөн гут өрөөсөн гомс өмссөн цамц сүлжээ амьсгалаа шингээсэн ноос гэсэн ийм тоотой идэхэн зүйл байсныг үндэслээд өнөөдөр маш том ийм бүтээн байгуулалт хийгдэд маш том төбөр Чингис хаан онгонгүй шарилн орд тэнд байгаа юм шиг ийм зэгтэл суух хэмжээ сурталчаж ингэж. Тэгээд тэр талбаан хөшөө алангой ихийн домгийн хөшөө тэр сүртмээр сайхан хийсэн л шүү. Тийм учраас бид бол бүтээн байгуулалтыг их тухайлаг зааж хэрэгтэй. Өнөөдөр бид Чингис хааны онгон байгаа нь бурхан алт өнгөл маань байна. Чингис хаантай холбоотой төрж өссөн газар бүх түүх намтарт нутгах газрууд байж байна. Энэ талаар бид наазах хар хорооны археологийн судлагч 1948 оноос хойш өдөр хүртэл тасралтгүй хийгдэж байгаа судалгааны асар их өв бай. Энэ бүх зүйлүүд хажуугаар нь одоо би сая танд хэллээ жилийн 40 гаруй те археологийн экспедиц хийгдэж байгаа. Энэ дотор Монголын эзэнт гүрний үетэй холбоотой бас дагансан судалгааны ажлууч нь нэг том бото маш их олдомрууч байна. Бүх зүйл дээр бичих юм бол бас саяхан хангалттай босох боломж. Тийм учраас би бол энэг бас үнэхээр харамсаж явдаг Чингис хааны музей байх ёстой, Монгол зөв хийх ёстой гэдэг энэ юм дээр би батцохсож байгаа. Тийм учраас бол хамгийн гол нь манай Монгол улс үнэхээр одоо Чингис хааны музейгээр бас ийм бахархал нэг шин том бүтээгдэхүүн ийм үсг яа гэж байгаа юм бол мэрэгжлийн судлаачид эзэнт гүрний судлаачдын хаас санаа оноо тийм тусгаж байх хэрэгтэй юм болов уу тэгэхгүй болов уу юу гадаад дах монголчууд нийт дэлхийн монголчууд байтугай өөрийнхөө улсын Монголын эзэнт гүрнийг судладаг түүхчдийн дургуцтыг хүргэсэн зүйл шинжилсэн гэдэг багтаа үнэхээр таны хэлбэр хэдэн тэрбум төгрөгөөр үр ашиггүй зарцуулт болол дуус болчихдог юм. Хайр юм бол бүр эсэргээрээч реакц үзүүлж мэдхээр юм болох нь шүү дээ. Хоёрын хооронд хийх юм бол тийм. Хоёрын хооронд хийх юм бол зөвхөн эцэс бид нэр
хэд нэг нэл элэг дог ялангуяа бидний гин Чингис хааны музей гэж байгуулчингууд энэ өрсөлдөх хэр өрсөлдөх нүгэд хараад сууж байгаа хөрш байд хөрш маань жинхэнэ одоо бахан ханах байлгүй гэдэгээр хоёрдугаарт бас бид заавал энэ хөршлийг хай талд нийцүүлэхэд бид нэр том цементэн хөшөө тийм том юугаар биш бид хамгийн гол нь Монгол нутаг маань бол Чингис хааны байгуулсан үндлийн эзэн төхөрийн төв нь бол энд байна. Нийслэл хархуун отманы энд байна. Монгол түмэн өнөөдрийг хүртэл байж байна. Энэ ухамсараар бид нэр сайхан хөгжүүлээд энэ ухамсарынхаа үр дүндээ маш сайн тооцоо судалгаатайгаар бүтээн байгуулалтуудаа хийх юм бол үнэхээр бидний потенциал дэлхийн монголчууд биднийг чих тавиад ингээ харж байна тийм. Энд дэр бид нар харин дэлхийн монголчуудынхаа тэр хүлээлтэнд л бид хариугч чадах байх хэмжээний байна. Тэрнээс бид 3 сая дотроо энэ хонхор дундаа сэтгэж аль нэг сонгогчд аль нэг 4 жилийн дараах авах санал тухайлсан нэг тооргийн авах саналыг гаргаж үдэн дээр мар. Уран зохиолын хичээл. Монгол хэлний хичээлийн цагийг багасгах гэж хэд хэдэн удаа оролдлоо. Гэтэл тэнд хүний эрхэнд байгаа ч гэсэн өөр монголчууд тэр биднээс илүү хуучин бичгээ мэдчихин тий. Тэгээд тэрийг нь сургалтын системээс шахах гэхэд нь эсэргүүцэж амиа хайргуул тэмцэж байгаа харагддаг. Бичлгүүд бид нар сошиалчтан зөв зөндөө өвччихэд. Гэтэл бид нар өөрсдөө энэ ганц одоо тэднэрийн бахархал гээд байгаа наашаага тусгаар тогтносон Монгол улс гээд байгаа нөхдүүд нь өөрсдөө ингээд нэг юм гадуурх маягтай боддог. Та түрүүн хэллээ л дээ тэр судалгааны шинжилгээний хэл судлаачд бол сайн хөгжиж байна. Гэтэл бид нар ч нийтээр энэ нөгөө хэрэглээ маань хүмүүгтээд байх тал руу энэ төр зөхийн шийдвэр гаргаад байна. Хөгжингүй улс орнуудыг харж байхад тэр улс төрчд нь эрдэм чадлтай да ингэж хөгжүүлээд байгаа гэхээс илүү тэр улс төрчдийн ард нь байдаг мэрэгчлэлтүүд тэр улс төрчд нь тухай тухайн заавал түүхүүнд руулах хаач гэдэг юм эдийн засаг маш олон салбар өдөр яг тэр салбарынхаа тэргүүлэх эрдэмтэд судлаачдын яг үгийг сонсож чаддаг энэ судлаачт нь бас өөрсдөө яг тэдний зөвлөх хэмжээний тийм бүтээгт хүн бий болгохдаг тийм судалгаа байж байгаа нөхцөл байдал явах ёстой зүйл байна. Тэгэхээр энэ үднээс бол өнөөдөр яг миний манай салбар дээр ярихад бол түүхийн салбар дээр бидэнд бол ахмад дунд залуу буруу үеийн холбоос түүхчд бол байна. Хөдөлгөөн өөрөөсөө онцлогтой Монголын түүхийн аль нэг онцлог үйл явдал аль нэг үеийг тусгаарлан судалсан судлаачид хүн хэлж байгаа түүхчд бол бүгд дахин давтцгүй өөрөөсөө онцлог бүхэн судлаачид одоо хорь нэгэн үеийг судалдаг нэг хүн байлаа гэж бодоход тэр хүн 21 он орсон судалгаа юм. Эзэн төгөрнөр бол тэ зөвхөн нэг эзэн төгөрний ямар нэг асуудлаар нэрийн судалгаа хийцэн. Ийм байдлаар үүсч учраас энэ бол судлаач хамгийн гол нь тэр асуудалтай холбоод энэ хүмүүсийн үгийг сонсдог, энэ хүмүүсийн мэрэгжлийн хүний үг нь бодлогод нөлөөлдөг байх юм болов уу яах вэ? Үнэхээр олондож байна. Таны хэлдгээр нэгжил бол үнэхээр түүхийн хувьд бол нэг ёсны маш шинжлэх ичмээр зүйл нь бол өөр Монголд тэ Монгол хэл бичгийн сургалтыг хязгаарлах ийм тогтоол гараад энэний эсрэг өөр Монгол даяараа босож тэмцэж тэр утгаа амиа хорлсон хүртэл тохиолдоод байна шүү дээ. Монгол хэл багш хүн би Монгол хэлний хэт амиа хорлгийг хорлсон. Ингиж байхад манай тусгаар тогтсон бүрэн эрхэт Монгол улсад холбогдох албан тушаалтан Монгол хэлний цахийг багасгах гэдэг яг тэр цаг үед хүртэл давтсан шүү дээ. Энэ хэрэг энэ бол нэг ёсны яг хаа одоо шинжлэх багдах тийм одоо шинжлэх багдах буруушаах багдах тийм одоо тийм л зүйл дархлаа уугаад байна гэсэн үг шүү бид нар тийм одоо тийм санаачлаг гарч ирнэ гэдэг чинь болов тийм энэ дэр бол би хэлчихлээ өнөөдөр улсаа Монгол би тэрэн дээр өмнө жил бас би телевизэн нэвтрүүлгээр байр суурь хэлжсэн тэрэн дээр би нэг ингэж хэлжсэн үнэхээр Монгол хэл Монголын түүхийн сургалтын цаг өнөөдөр хангалтгүй байгаа учраас төрийн сайд хүн энэ одоо энэ сургалтын систем одоо байгаа сургалтын системээр боловсрч гарч ирсэн төрийн сайд нь Монгол хэл Монголын түүхийг хэрэггүй гэж үзэж байна шүү дээ. Тэгэхээр яг нь ийм хүн бэл. Тэгэхээр энэ сайд энэ хүн маань өөрөө эргээд
одоо тэр Монголын түүх, Монгол хэлний сургалт нь хангалтгүй гэдгийг энэ тэр хүн өөрөө боловсруулж гарч ирсэн системээр харуулдаг юм гэж байна. Тэгэхээр нэмэх хэрэгтэй. Нэмж байж ингэж үг ярьдаг болохгүй бол байхгүй болно. А дээр би хамгийн гол нь 3 сая хүн биш би 10 сая монголчуудын ихтгэл найдвар их орон. Би бол боддог өнөөдөр альч мөн 10 сая монгол хүний үед бол монгол ус бол их орон. А тэгэхээр бид ирээдүйд хөгжөлтөө энэ 10 сая хүний ихтгэл найдвар энэ бүх юм их үсвэрн гэдэг энэ бодлын үүднээс бид нэр монгол ахын дүүнэртэй хэлийн чанд төгөөх болоо гарцсан монгол ахын дүүнэртэй бол бас нээлттэй бодлого бол баримтжилж байх хэвээр бид сайн явбал тэдний зөвхөн үедээ яв. Бид муу явах юм бол тэд нар яах вэ? Зөвхөн бол. Өнөөдөр жишээд сэтгүүлч санчиргаа дээд монголчуудад очиж хийсэн тэр судалгаан дээр хэлжсэн шүү дээ. Монгол төвд хүн хоёр маргалдахад бэлчээрээ улацлахад төвд хүн одоо монгол хүн илдэг. За чиний ард хинч уухгүй дэлхийд төвд гэж улс байна. Харин над монгол гэж улс байна. Тэр ард монгол гэж улс байна гэж хэлдэг. Тэгээд тэр хүмүүс ар монголд нэг хург болж төрөөд эрэг болоод идэвхжих юмсан гэж хэлж байна. Тэгэхээр үнэхээр энэ байдлыг бид тэр дэлхийн монголчуудын төв болохын тулд энэ ихтгэл найдвар тэр олон хүмүүсийн бидэнд хамж байгаа нэтгэл найдвар энэ хүлээлтийг одоо нэр төртөгөр л авч явах. Тийм учраас бид Монгол улс бол мандан бадрах ёстой. Монгол улсыг хөгжүүлэхээс өөр бол гарц байхгүй. Тэрнийг харан хамгийн гол нь шийдвэртэй маш одоо их орон сэтгэлгээгээр аливаа нэг юмыг хүлээж суух биш тийм. Энэ цаг үед бид нэр өөрсдөө бүтээх ёстой юм тийм. Юу нэг та бүхний судалгааны ажил одоо нэг судалгааны ажил гэхэд зөвхөн зарцуулж байгаа стандарт гэж байна уу? Тогтоосон ханш гэж байна уу? Одоо норм нормативтэй гэдэг шиг тийм зүйл байна уу? Уу яг хоо ер нь бол юу шттэ түүхийн Монгол улсад бол яг түүхийн судалгаа явуулдаг байгууллага хүчинд үлгэрх бас яг харьцангуй их баг шттэ. Ер нь манай нэг том дүүний судлаач хэлж ирсэн тоолоод үзэхэд бол нэг 50-60 хэтрэхгүй байна яг юу гэдэг идэвхтэй байгаа яг одоо цалин аваад яг судлаа хийж байгаа судлаач. Үндсэндээ бол шинж тэмдэг академийн түүхүүрэлэн, археологийн бүрэлэн, өнгөсөх сургуулийн түүхийн тэнхүү, багшийн сургуулийн түүхийн тэнхүү. За тэгээд бусад шинж тэмдэг сургуулийн түүхийн тэнхүү, Улаанбаатарын сургуулийн түүхийн тэнхүү, тэгээд үндэсний түүхийн төв музей, зарим музейнүүдтэй. Ингээд ингээд аваад үзэхлээр бол маш төв тоо гарна яг энэ Монголын түүхтэй харьцуулах юм бол үнэхээр хангалттай тоо. Аа тэгэхээр энэн дээр бол уг нь бол засаг төрөөс дэмжиж явуулахад бол тийм хэдэн зуун мянган нэг бүлгтэн айрам уг нь бол нэг 60-аад хүний л асуудал 100 гэж үзье. Тийм 100 хүний л нэг нийгмийн халамж дээр нь судалгаа хийх тэр нөхцөл тий маш бага зардал. Энэ 100-аад хүн зүгээр яг үхлээр академик эрх чөлөө тий шинжлэх ухааны ёс зүйн хүрээнд судалгаа хийж явуулах тэр боломж бололцоог нь л олгочих хэрэг. Юм л аа тэгэл энэ дэр хамгийн гол нь сайн ярддаг тэр заавал засахаас батлсан тэр төсөв мөнгө их бат гэж ярьж суух биш. Энэ нэгэнд засахаас батлагдсан байгаа энэ төсөв нэг тодорхой хэмжээний хэмжээ хязгаараа бол энийг зөв тогтолцоотойгоор ил тод байдлаар хуваарилдаг чөлөө төрсөлдөө энэ зарчмыг хангасан нөхцөлд бол энэ бол том асуудал огт биш байхгүй. Яг яс юм дээр би бол яг энэ Монголын түүхийн асуудлаар тийм Монголын түүхээр мэрэгчээд явж байгаа ялангуяа залуугийн судлаачд гараад өргөддөг байхгүй. Одоо ямар нэг их сургууль юм уу тийм эрдэмшил байгууллагад орж үз тэн тийм цалин гараал юм дэр нүг хэлсэн шиг өнөдөр би даагаад нэг хөцөлдөд болох тийм төслийн төсөл санхүүжилтээ өөрөө ингээд хөцөлдөд болох ийм тогтолцоо нь тийм учраас чадлтаа залууч бол гадаадын санхүүжилт гэдэг төслөө ийм өдр ажиллаж байна. Ажиллахаас өөр аргагүй бол дор хаяад энэ хүн бол амьдрэх 10 20 жилийг энэний төлөө золиослоод тэгээ эргээд ажиллахад хамгийн гол нь академик эрх чөлөө төр чөлөө төрсөлдөөн орчныг л бий болгочмор. Тэрнээс заавал зарим том гүрнүүд шиг түүхч болсны хөнтлөө өндөр мөнгө өгөөд байх шаардлагагүй.
би яг нэг пейс суулж судалгаа бол хийдээ. Энэ чиглэлээрээ би Туркэд бар 10 жил сурсан, Иран 3 жил сурсан. Аа тэгээд Куэйтэд 2 жил шахуу сурсан. Аа энийг бол одоо шимнгээр тооцох юм бол хэдэн 10 магадгүй 100 сая болох байх юм. Хэдэн жил нэг хүн гадаад байх. Аа тэгж байж би өнөөдөр дөнгөж Монголын эзэн түгэр нэг нарын хэдэн жилийн нэг зардал энийг бол яг уу тухайн үед бол засгийн зэрэг хэлцээ гэж бас би бол бас төрөөс төрх хэмжээний дэмжлэг өгдөө шинжилгээний хэм төгөр юм байна. Бодлогоор бол бас намайг явуулж байсан юм. Аа тэгээд ийм 10 хэдэн жилийн дараа одоо би дөнгөж судалгаагаа би хийж байгаа нэг залуу түүхч. Ингэж болж байна. Тэгэхээр энэ дээр хамгийн гол ингэж 10 хэдэн жил ингэж судалсан дараа зүгээр л чөлөө төрсөлдөө эрүүл орчин байх юм бол энэ миний хүсэж байгаа зүйл л болохгүй. Тиймээс би заавал ингэсний төлөө намайг өндөр цалин өг, өндөр албан тушаал надад өг гэж байгаа бол огт байхгүй. Тийм учраас өнөөдөр бол яг эх орондоо ажиллаж байгаа залуу үе ягаад ажиллахгүй байна вэ гэдэг чинь. Яг л энэ асуудалтай л холбогдож байгаа юм. Тэгэхээр бол би үнэхээр Монголын бас түүх мэрэгчлээ бас өнгөөлж хэлэхэд түүхч хүн гэдэг бол энэ Монголын төлөө зөвхөн цохилдог. Энэ Монголын өв дээцээрээ бахархдаг. Энэ өв дээцэн үлдээсэн энэ өвийг харин өөрийн болон хооч үүдээ тайлбарлан үлдээх. Энэ амийн үүдийг хүлээсэн хүмүүс гэдэг нь боддог. Тийм учраас бол ер нь мэрэгшсэн түүхч гэдэг бол маш их капитал. Одоо бидний гол их сурвалжууд одоо маргаж мэтгдэг энэ урт хой төршөөс гадна бид нар персийн түүхийг маш сайн судлах хэрэгтэй юм шиг байгаа нэ. Одоо тэгээд тэр юмыг судалгаа хийх мэрэгчлийг нь эзэмшээд ингээд баахан амьдралынхаа баггүй үсвэрийг зарцуулаад ингээд судлаач нэ гэж тийшээгээ явуулдаг юм анхаардаг юм төсөв санхүү юмнууд нь байхгүй байгаад шүү дээ. Одоо бид нэр ил хаатынхаа түүх гэх чинь бас л өнөөдөр нийт залуучуудын дунд бол бүдг батгал байгаад байгаа тийм. Одоо жишээ нь та дэлгэлтэй. Би яг ингээд нэг түүхэн хөвгний мөнхний заяа зовгт гэдэг шиг хөвгний бас хувь тохиол завшаа юм уу би ингээд яг над ийм боломж олдсон бай. Надаас өөр одоо энэ шин залуухийн бас энэ боломж олдоосо Иранд сураасо орхот орнтод сураасо энд бол Монголын эзэнт гүрний төвөгтэй холбоотой араб перс хэлдэрх сургуульд үнэхээр ариун их байна. Наадхын судрын чуулган гэдэг зохиол бол Монголын эзэнт гүрний төвөгийг судлах гол зохиол сургууль байдаг. Өнөө хүртэл перс хэлнээс монгол хэлэндээ шууд орчуулагдчихаагүй байх. Тэгээд яг би одоо нэг ерөнхийдөө одоо багшлаад 4-5 жил болж байна. Бас перс хэлтэй анхны залуу түүхчдийг бэлтгэж гарах юмсан гэсэн ийм хүсэл мөрөөдлөр бас над бэлтгэсэн болон бэлтгэж байгаа шавнер байна. За одоо нэг нугаа хэлэхэд би бол нэг хоёр шавыг бас перс хэлний бас гайгүй анхны шатны мэдлэгтэй болдог сургууль төгсгсөн. Энэ харамсалтай нь одоо хүртэл ажил олоогүй. Ингээл явж ажилд орж чадахгүй. Ингээл явж явах жишээний тогтолцоо юм байна. Гэтэл энийг одоо над олдсон энэ тэр боломж олон залуучууд олдоос энэ олон залуучууд энэ Монголын эзэн түрүүний төгсөг хүн Иран, Перс, Арабиш энэ бусад орнуудад маш сайн сурулж хятад хэлийг сурах хэрэгтэй байна тийм. Одоо маш сайн армян хэл сурах хэрэгтэй гэдэг нь улс орнуудад олон залуу судлаачдыг бас явуулдаг байгаас ихдүүл энэ одоо менжин шинжилгээд Япон ягаад маш богино хугацаанд тийм гэж гарч ирсэн гэхээр залуучуудаа хамгийн гол нь зүгээр залуучуудаа гадаад явуулах хэрэгтэй гэдгээр ингээд бөөм бөөмөр явуулж байгаа аль улсад ямар мэрэгчлэр ямар залуучуудыг явуулах гэдэг тийм ийм бодлого нь байсан учраас энэ бодлогоор хүнээ бэлдэж чадсан учраас өнөөдөр энэ томс энэ межийн шинжилгээний гол онцлог нь орж байгаа. Гэтэл манайд бол яг яс юм дээр одоо тэр сошиалор тараад байгаа юм харахад бол гадаад сургасан тоо маань бол хангалттай юм уу гэдэг. Бүрийн сангийн зээлээр одоо чухмал дэлхийн том том шилдэг сургуулиудад амар олон хүн явуулаа сургачих. Гэтэл тэд нар мань эргэж ирээгүй байна. Хинийг явуул. Хамгийн гол нь өнөөдөр нэг малчин ардын нэг хүүхэд тэр нь явж чадвуу? Явж чадвуу гэдгээс ч шалтгаалал ерөөсөө ингээл яачих жоохгүй. Тэгээ одоо тэрийг бид нэр хамгийн гол нь нөгөө хэвийн юм шиг хараад идэг болчлоо шүү дээ. Хамгийн сүүлийн жишээ нь ковид үед шатар сайдын хүүхдийн жишээ байна тийм.
Тэгээ ард түмнээсээ уучлахгүй хэн орно? Миний хүү намайг уучлаарай. Гээд загтлвцсэн сошиалор яваад байх жишээ нь тий. Тим дээр төвшөнд байгаа болохоор одоо бид нэр энийг өөрчлөхийн тулд интеграл тэмцмээр харагдаад байна шүү дээ. За энтэй бол миний бодлоор хуулийн дагуу тэмцээд хэцүү байх. Хүмсэр нийгэм манд өөрө өндөр хүмсэртэй байх ёстой. Жишээ нь Японд ягаад ингэж нэг том дарга сайдууд хүртэл ингэ сөгдөж ард түмнээс уучлалт байна. Одоо Япон лугаа гэж ярьдаг шиг тийм. Аа Солонгост бас ийм байдал байна. Хөгжингүй орнууд гэвэл ард түмэн өндөр ёс суртахуун ард түмэн өндөр боловсролтой байгаа учраас ингэж байна. Тэрнээс тэр хүн зүгээр өөрөө амар хүмсэртэй ёс суртахуун биш шүү дээ хуулиар гэдэг. Ард түмний шаардлага өндөр учраас тэрнээс гарч ирж байгаа дарга удирдахчд нь алдаа хийхдээ тэр алдаа татал уучлахгүй юм. Хүмсэр ёс суртахуунтай байна шүү. Тэгэхээр бид яах вэ гэхээр ерөөсөө манай монголчууд боловсролын тогтолцоонтой харах хэрэгтэй. Хүнээ яаж соёлж болох вэ? Олон нийтийн ухамсар, нийтийн ухамсар, соёл, ёс суртахууны байдлаа яаж дэвшлүүлэх вэ? Үндэсний үнэт зүйлээ яаж сурталч үзүүлэх вэ? Энийг ярихгүйгээр бид нар хэн нэг дарга ингэж яасны төлөө тэр болгонтой тэмцээд бид нар ашиг уусаач би магадгүй энэний төлөө ямар нэг хариуцлага хүлээх үйлэр бол үндэслэж байхгүй байх аюул магадгүй тийм үс бид нар энийг хөөш шүүхээр бол буутгаж чадахгүй байх магадгүй. Түүхэн зарим асуудлуудад төрийн зүгээс оролцож нөлөөлж нэгтлэлт нь гаргачих ёстой юу? Би яагаад ингэж асууж ийн вэ гэхлээр арчсан нам гаргаж ирэхлээр одоо 2 дугаар зууны 11 оны хувьсралыг дэш нүргөөл нөгөө 21 оны хувьсралыг нь буруутгах маягтай нэг иймэрхүү за буруутгахгүй маа гэхэд нэг чимээгүй хүн өнгөрөөд чухал чухал айнуудын өнгөрөх маягтай явчихдаг тийм бүдгэрүүлэх маягтай. Монгол Ардын намын ганц хэрэгтэй нөгөө оны 11 оны 1911 оны нэг ач холбогдлоо өгдөг. Өөрсдийнх нь нам байгуулагдсан гэдэг. Ардын үсгэлд маш их өндөр ач холбогдлоо өгөөд явчихчих шиг. Иймэрхүү ингээд нэг юм аль нам эвсэл төр барьж байгаа шалтгаалаад бидний энэ нөгөө түүхэн танд хандлага бас янз бүр одоо нөгөө тэргээр дамжуулаад тэр эрдэм шинжилгээний бүтээлч байт юм уу? Судалгаа шинжилгээнд бас яг л тэр хандлагаар л хандж байгаа байх л та. Тийм болох тэр нэг мөр ингэж оролцох ёстой юу юу гэж асууад байгаа юм танаас. Харамсалтай өнөөдөр бол түүхийн шинжил ухааныг түүхийг бас харах өнцөг нь юм болчиход байна. Оролцоод яг түүх гэдгийг өнөөдөр огших хэрэгсэл ч юм уу ингэж хараа. Өөрөө том зургаараа одоо их түүх хүний одоо хэрэгсэл эхнээс л дааж дуртаад үгэд 10 сая Монгол өгсаатны түүх те энэ Монголын төв юу гэдэг энэ том юма бид харахгүй зүгээр бид нар түүх гэдэг бол огших хэрэгсэл хүмүүс огшмоор одоо огшиж нэг CD сонсчих гэдэг юм. Тийм хэрэгсэл бол гэж ингэж харсан ийм босны л гай. Тийм ч учраас тань хэлж байгаа үнэн одоо өнөөдөр хотхон хэлэхэд энэ манай хотын талбай нь бол Улаанбаатар хотын талбай биш Монгол улсын төв талбай гэж боддог. Аа магадгүй 10 сая монголчуудын бас ирж хүндэтгэл үзүүлдэг төв талбай. Нэр гэхэд сүүлийн 10 жилд 2 удаа солигдлоо. Сонгуулийн үр дүн тэр юм бас шалтгаалж аль нэгээр нөгөөг нь үсэх гэсэн юм хамтдаг. Энэ бол буруу байдаг ба би өнөөдөр гадаад хэргийн яам ч юм уу гадаад хэргийн яам 100 жилийн өгөө хийж бол батлаа болох юм 100 жилийн өгөө хийх гэж байна гэдэг дэр бол бас шүмжлэлтэй хандж байгаа. Өөрөөр хэлбэл 1911 онд байгаагүй юм шиг яам байх. Гадаад яам байгуулсан анхны сайд нь чимэн хандд орж байсан. Магадгүй гадаад яамны доторх коридорт нь гадаад яам үеийн сайдууд өгөрг байт юм байлээ. Тэр дэр чимэн хандд оржос эхэлж байгаа баг. Тэгсэн мөртлөө 100 жил тэмдэглээ суулждаг нь өнгөрсөн тэр 10 жилийн Монгол улсын түүхийг үсгэж байгаа хэрэг. Нөгөө тий улс төрийнхөө нэг ядмаг санаагаар л тийм юм хийгээд нь шүү дээ тий. Батлан хамгаалах яамны 100 жил гэж хийж байгаа тий. Гэтэл бид нар 61 онд цэргийн яам гэж байгуулсан таван замын байлдаа хийгээд бид нар чинь 13 оноос 15 оноо 25 зам байлдаад өөр Монголыг бүрэн чөлөөлцөн юм. Тэгэхээр энэ түүхэ бид нар тэгэл батлан болох яамны 100 жил гэдэг чинь энийг бид үсгэж байгаа хэрэг үү? Тэгэхээр энэ дээр яг гол нь миний санаа бол
аль нэг нам өөрийнхөө 100 жилийг ингэж бүх юм яах гэж бодвол энэ буруу наах гэж буруу. А тэртээ тэргүй ардын хувьсгалын 100 жил гэдэг бол чухал уу чухал. Би ч гэсэн бүх чүнүүд бол энэ Монголын түүхэндээ эргэлт гэж юу хүлээ зөвшөөрч. Тэгэхээр ардын хувьсгал энэ 100 жил оо тэмдэглэх хэрэгтэй хэрэгтэй. А энэ нэг чухал бүгдл юм бол мэджин Сүхбаатар гэдэг хүн Монголын түүхэнд өмрөг үүсгэсэн. Энийг бол түүхэн талаас нь өчнөөр яаж вэ яаж үнэлж болно? Энэ 100 жил ардын үсгэлийн 100 жил гэхэд бол Монголын ард нь хинч хэсэг үүсэхгүй. Энэ 100 жилээр бүгд дэмжинэ. А зөвөр энэ сэтгэл дээр нь заавал аваачиж босод энийг үүс гэж бүх хүнийг 100 гэсэн ийм нэг ангиллаар ингэж хайрцаглах гэх нь бол энэ бол буруу байх гэж бодож байна. Өөрөөхөө өнцгөөс биш нийт Монгол бүгдийг хамарсан те ийм бодлого явуулж байж бүх 3 сая хүнээ өөрийн сүүлжүүлж аль нэг хаглан дотрых энэ манай танаа ч юм уу ийм биш 3 сая хүнийг одоо захирч 3 сая хүний засгийн газар 3 сая хүний удирдахч гэдгийг нь бол ухамсарлах хэрэгтэй байх. 100 жилийнхаа ойг тэмдэглэж байгаа нам те энэ 100 жилд өнгөрсөн бидний алдаа оноо юу ийсэн те зовлон жаргал нь юу ийсэн гэдгийгээ илүү томруу эрдэм шинжилгээний хурлаарч үт юм уу харуулж одоо тэндээсээ ухаарл авахар тий тэгж танилцуулсан зүгээр юм гэж бодсон. Тэг дандаа сайн сайхныг яриад байдаг тий нөгөө хилмигдүүлтийн талаар ганц зүг гав хийдэг. Гав хийж байгаа нь сошиал ертөнцид болохоор арахгүй ихэн тим хядлах хийсэн юм а гэдэг зөвтгөлч байд юм. Монголын өрх бүрл ямар нэгэн хэмжээгээр хилмигдүүлтийн маран сүдэрт өртсөн гэж бид нэр ярьдаг. Үнэн ч бах тий. Гэтэл энэ асуудлыг одоо нэг тим намын гэсэн явц зүйн их ашигласаа болоод өөрөөр ярьдаг ч байт юм. Ингээс бид нэр яриадынх нь ер нь хэр хор уршигтай. Аа энийг арт түмэн харин арт түмэн нэг хаглан батрах зүйл бол аль нэг намтай холбоотойгоор ярих юм. Аа тийм учраас бол энийг түүхийн зохиол бүтээлүүд дээр уусаа түүхчд бодтоор энэ чинь хүнэд өгөн ямар санаа зовх асуудал биш. Санаа зовлонтгүй түүхчд энэ чинь дүгнэ. Монголчууд ингээд үе үеийн түүхийн харгалаар үнэ зөвсүүд байгаад гэж монголчууд тийм. Одоо эзэн гүрний үед бол хаан гэдэг бол монголчуудын бүгднгийнх нь үнэ зөвсөл. Тэрний дараа шашин байла тийм. Бурхан богд гэдэг. Дараа нь нам бол. Өнөөдөр бид нар тийм одоо нэгтмэл байх ганц үнэ зөвс бол энэ түүх байж болох уу? Ер нь бол үнэ зөвл одоо тэр арт түүхийн хөмсрийг бүрдүүлэгч Монгол ман үнэт зүйл. А энэ үнэт зүйл маш олон зүйл. Өөрөөр хэл бид нар Монгол гэдэг үнэт зүйл маань юу юм? Маш олон зүйл. Энд бол түүх бас л нэг зүйл л бохгүй. Аливаас бид нар өнөдөр Монгол хүн гэдэг бид юугаар бодчих вэ? За нэгдүгээр Чингис хаан. За хоёрдугаар одоо Баяр Наадам ч юм уу. Одоо Хурдан Морьбогч юм уу. 93 наадам, цагаан сар одоо өөр юу айрг байж болох хэдэн 100 үнэт зүйл. Нэг л орц цогцолж байгаа учраас энэ хэдэн зуун үнэт зүйлийг бид нүд зүйлгээ хүлэн зөвшөөрсөн энэ зүйлийг бид нар цогцлоож энэ зүйлийг бид нар өөрсдөө хөтлж байгаа учраас бид нар өөрсдөө монгол хүн гэж үүж байна. Усгаар тогтлож байна. А харин өнөөдөр бол тий стратеги геополитик энэ талаас том бүрэн жижиг гүрний уусгах юм уу те төрөмгийлэх энэ юм дээр бол хамгийн түрүү үнэт зүйл рүү дайрт. Тэгэхээр өнөөдөр бол би бодохдоо Монгол манай өрсөлдөгч орнууд бидний үнэт зүйлийг бол сайхан тоолоод гаргаж байгаа. Яг Монгол хүн гэж өөрсдөө хэдэн үнэт зүйл 100 байна, 200, 300 байна. Юу? За энийг тооцоо гаргацсан хойд бол бидний бууруулах бол байлдаа эцэд бол маш амар зүйл. Энийг ерөөсөө геополитикчд, стратеги судлаач байдлаас судлаачд энэ үнэт зүйлийг тоолоод гаргацсан, яг тогтоцсон байна уу? Тэр арт түмнийг бол эзлэх бол маш амар. Өөрөөр хэлбэл тогтоцоны энийг үе шаттайгаар энэ үнэт зүйлүүдийг устгах бодлого явуулах юм. Тийм учраас наад зах нь юу гэдэг? За Чингис хаан халдах. Чингис хааны нэр хүндээ утаах юм үйл явдал киногоор ч юм уу өөр одоо жишээ нь өнөөдөр монгол хүн биш өөр хүн. Казах хүн ч юм уу. Хүн ч юм уу тийм ингэж яригдаж байгаа бол энэ халдал. За үүс одоо бүх гэдэг үнэт зүйл маань бол одоо хэцүү болчлоо допинг мопинг гэдэг хөвчүүдний ингээд яг ийм байж болно хамгийн энийг сэвдэг тийм бодлого энийг бол хот бодлогч гадаадын ял өрсөлдөгч улс ил бодлого
гэж өгдөг. Одоо бүгдийг сонирхох төр нэр хүндий болгоночлаа. За Улдан Мори гэж байна. Гэтэл энэ ч одоо Ирлиз авсан орж илдэг энэ бас допинг хэрэгэлдэг боллоо гэнгээд бас нэг арт түмний дунд хүүхдийн ирэх ярьж байгаа уламжлалаас нь бүр холдуулж байна. Холдуулдаг ч юм уу. За одоо цагаан сар гэдэг чинь зүгээр л хөгшөд өвгд юм гэдэг баярч гэдэг юм. Нэг бас тийм байх л одоо хайрцан гуугаар болж нэг үе бол баг тийм байлаа. За тэгээд одоо бүхэн зөвтгөлтнүүдийн ээлж дараагаар хинч биш болохгүй таа дурамжлах ч юм уу. Би бол энийг өнөөдөр бидний үнэт зүйл энэ бүхнийг бол манай өрсөлдөгч гүрнүүд тодорхойлцсон үе шаттайгаар бол энийг устгах, ач холбогдлыг бууруулах юм юу. Тодорхой бол явж байгаа гэж бодлоо. Энэ тодорхой тийгэд үнэт зүйл болсон юм бол хинч биш учраас энэний дараа түр байлдан эзлэн авах гэдэг бол маш хялбар зүйл. Наадсан одоо Монгол хэл гэдэг бол бидний үнэт зүйл байдаг байтал одоо Монгол хэлний цагийн баг нааж гэдэг ч юм. Монгол хэл бол одоо ер нь ийм шинжлэх ухааны шаардлага хангахгүй байна аа. Тийм ч бас хос хэлтэй болох хэрэгтэй. Англи хэлийг заавал гэдэг ч болох хэрэгтэй ч юм. Энэ төр үнэт зүйл рүү хийж халдвар гэж ингэж өнөөдөр үнэт зүйл алдсан Монгол хүнд бидэнд Монгол гэдэг ямар ч юм үлдэхгүй. Өнөөдөр бид нэр юу ч гэсэн хуучин бол Монгол гэр гэдэг үнэт зүйл нь цаг үеийн шаардлагаар алга болж байна. Бид нар бүгдийн парта байшин, шилэн байшин, методын байшин сүйдэг болж байна тийм. Гэхдээ бид нар Монгол гэр гэж юмыг бид нар яаж авч үлдэх ёстой вэ? Саялыг гэдэг ч юм уу. Тийм учраас наадсанд гэр хэлбэртэй архитектурын архитекторт тийм гэр хэлбэр оруулах ч юм уу, гэр хэлбэр гэдгийг суулшуулж өгч ч юм уу гэхчлэн. Ийм байдлаар бид энэ орчин үед манай зарим үнэт зүйл гэртээ тэргүй бас цаг үеийн шаардлагын зарим үнэт зүйлүүд бүтгэрх тал байна. Энэ болгоныг бас бид нар яаж үлдэх вэ? Цаг үеийн шаардлагад нь яаж нийцүүлж авч үлдэх вэ гэдэг юм. Дараасан дараасан бидний эдийн засгийн хувьд нэг хүнд хүн цохилтуудын хоёр үрнээс ажиглагдлаа. Нэг нь бол шатхууны нийлүүлэлтэд зогсоолоо. Нөгөөх нь хилээ хаалаа. Гэвтэд энэ бүхний шалтгаан бүр хаа хамаагүй тэр хазаара монголчуудын тухай бидний хэвлэмтэд янз бүрэл ингэж ярьж байгаа болохоор эднэр өөрсдийнхөө хаттууд бол уйгурууд гэдэг болгоомжлолоор хандж байна. Орсууд ч бас өөрсдийн гэсэн болохоос гих мэтчлэн ийм ирээгүр хураавар таамгууд их төвшүүллээ. Тэгэхээр та бол яг энэ өрх төрнүүдийг бол сайн мэдчихээд судалж ийсэн хүмүүс энэ үйл явдал эднэртэй холбоотой байхгүй сайнний яриад байгаа янз янзын ийм таамгууд. А яг хоёр нь бол юу я харахгүй өнөөдөр манай геополитикийн орчин нөхцөл байдал бол харамсалтай нэг өнөөдөр бол бид хоёр гүннээс аль аль талаар хэтэрхий хамааралтай мэдтэй ийм дүр зураг бол харагдаж байна. Дагах юм уу яаж эднэртэй нийцэх үү гэж ингэж энэ байдлаа бууж өгч суух биш. Бид одоо нэгэн ийм нөхцөл байдлыг би тархал ажиллуулах хэрэгтэй. Би энэ дээр бол Израилийг бол жишээ. Израиль ч тэр орхот ордод ганц арал улс бүх хөршүүд нь бүгд Израильд дургу. А гэтэл өнөөдөр Израиль ч 8 сая хүнтэй. Хөрш орнууд нь тэр исламын ертөнц бол 200 гаруй сая хүн. Тойроод байж байна. Бүгд Израилийг үзэн яддаг. Бүгд Израилийг гэр байлдаж эзлэхийн тулд хэд хэдэн удаа том дай хүртэл Араб Израилийн дай Арабын нэгдсэн холбоотой буулгаж авсан. Өнөөдөр харин эргээд харсан чинь эдийн засаг юмар Израильтай айгу хамаатай болсон. Израилаас хамаатай болсон. Израиль хамгийн өндөр хөгжилтэй, хамгийн сүүлийн технологитой тэр бүгдэд улаан буудаа жишээ нь арабуудад зараад гурилаар арабуудыг хангац гэж байна. Тусгүй байсан газар гэдэг юм шиг тийм. Тэгэхээр өөрөөр хэлбэл боломжгүй юм гэж үгүй бид хамгийн гол нь энэ геополитик нөхцөл байдал бүгд бид өөрсдөө яаж хөгжүүлэх вэ? Яаж энэ хамаарлыг хоёр хөршөөс хамаарлыг багасгах вэ гэдэг энэ юмар л бид ухаан оруулах хэрэгтэй баг. Тэгэхээр энэ дэр мэдээж дээрслэх хинээс нас хэд хэд удаа хэлээд байгаа. Мэргэжлийн хүмүүсийг яг л тэр хүнийг чаддаг мэргэжлэр нь үгийн сонс. Ийм тогтолцоо байж чадсан цагт өнөөдөр бол Израилийг чинь харагддаг. Бид энэ байдлаас үл гарах, бид хөгжих бүрэн боломжтой. Харин ч бид энэ байга орчин нөхцөл хоёр дэлхийн хоёр том супер гүрний донд ирэх чөлөөний
болон хөгжлийн өндөр хөгжлийн тийм харал болгож хөгжүүлэх бол бүрэн болох гэж байна. Тэгээд бид хамгийн гол нь яг боловсралтай хүмүүсээрэл боловсрал энэ эрдэмтэн мэрэгдээ төшөглж энэ бодлогодоо энэ хүмүүсийн санаагаа авч үйл хөгжих ёстой. Чингис хааны судрын чуулган зохиолдор Чингис хаан сайн байлддгийн цэрэг болгоод хувжин сэргэлэнгийн хөдөлтач болгоод амт сайтын хүмүүсийн болгоод тэгээд малт нүтгийн болгоо ингэж тавьсан учраас бүх хүнийг чадах ажилтан тавьсан учраас ингэж өндөр юм том хүчрэхэг болж чадсан юм аа гэдэг энэ юу бол өөр Чингис хааны бидний сургаал бол жишээ бол байдаг. Одоо мэрит зарчим гэдгийг чинь Чингис хаан аль 800 жилийн өмнө хэлсэн байна. Тэгэхээр энэ заавал бид мэрит зарчим гэж олон улсын нэр томьёогоор ингэж яриад байх биш. Гадаад улсаас өөр жишээ аваад байх шүү. Улсаа 800 жилийн өмнө бидний үгдээс Чингис хааны одоо үжил сургаалч гэдэг юм. Энэ байдлаар бид хүлээж аваад энэ мэрит зарчим гэсэн гадаад үг шүү дээ. Чингис хааны зарчим гэж байна. Ингээд яах вэ? Бүрэн боломжтой. Бүрэн хамгийн гол нь юм шударга байдал, тэгш байдал. Энэ бүх зүйлийг л хөхөөж дэмжиж чадсан учраас өнөөдөр дэлхийн хэмжээний эзэн түрүүний Чингис хаан байна. Тэгэхээр энэ бол бидний генэнд, бидний уламжлалт, бидний өвд энэ төр барих олон нийт өдөрдох тэр утганыг дэлхийг өдөрдөж явуулсан туршлага байна. Ганцхан одоо бид яг өнөөдөр харамсалтай нэг л суудл гүйдлэл болохгүй байх шиг бүх юм аа олоогүйгээд суудсан үйд болвол бид бол нийт Монгол угсаатны одоо өмг түшиг авралын морон ихчлөөний арал өндөр хөгжлийн арал болох бүрэн боломжтой гэж байна. Хил хаагаад байгаа энэ ковидын хүнд нөхцөл байдал бодит нөхцөл байдлыг олж харсан байгаасаа тий. Тэгээ цаашдаа энэ зас залруулах юм уу та шийдээд болж өгүүлж хэлтгүй энэ судлаач салбар салбарын мэрэгчлэлтнүүдийн хамгийн сайн сонсдог байгаасаа гэд үтнэс таны хурж ярилцгийн тэнд дэлгэрэнгүй сайхан бид нарт ярилцлага өгсөнд баярлалаа. Ажилтнаа амжилт хүсье. За ирлээ.